Үзэсгэлэн мөнхийн нэр хүнд урайтай The Femset-тэй танилцацгаая. Альва гоо сайхны бүтээгдэхүүний чанар нь тухайн бүтээгдэхүүнд орсон орц найрлага болон орц найрлага боловсруулсан технологиос хамаарч тодорхойлогдож байдаг. Femset-ний орц найрлаганд ногоон цай болон таван төрлийн гиалуроны хүчил орсноороо онцлогтой. Ногоон цайны хандыг гаргаж авахдаа Атоми компани шинэхэн ургамлыг 24 цагийн дотор шүүгээд, шүүж гарч ирсэн ногоон цайгаа цагаан болтол нь шүүж боловсруулсан учраас ногоон цайны ханд Femset-д хамгийн ихээр орсон байдаг байна. Ногоон цай нь арьсыг тайвшруулж, арьсны эмзэгшлийг бууруулж, нар салхинаас одоо хамгаалж, арьсанд тэжээл өгөх юм өндөр үйлчилгээ үзүүлдэг бол таван төрлийн гиалуроны хүчил нь арьсыг маш сайн чигийг барьж, арьсны чигийг хадгалж, удаан барих үйлчилгээтэй байх нэ. За, Dem Femset бол үндсэн таван төрлийн одоо бүтээгдэхүүн байгаа. Нэгдүгээрт бол toner байна. Toner арьсыг тайвшруулж, арьсны гүнт хүрч чийг өгөх үйлчилгээтэй. Хоёрдугаарт lotion байна. Lotion бол тос чигийн балансыг тэнцвэржүүлнэ. 135 мл-ийн хэмжээтэй байдаг. Essence нь тэжээл өгөх үйлчилгээтэй 50 мг-ийн хэмжээтэй байдаг бол зовхины тос нь зовх орчмын арьсыг зөөлнөр хамгаалж, өршлийг багасгах үйлчилгээтэй. Ванилийн тос нь арьсанд маш хурдан чингэж шингэж, арьсны одоо тос ус чигийг хадгалж түгжих үйлчилгээтэйгээс гадна цайруулах үйлчилгээтэй. Тэгээ Femset маань 308 мянган төгрөгөөр борлуулагдаж байна. Та хэрвээ цаг авахыг хүсвэл бидэнтэй холбогдорой.